Сайн бацхан үзэгчдээ DBS телевизийн дархны мэдээ мэдээлэл хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхэлж байна. Өнөөдөр аймаг орон нутагт болж өрнөсөн болон Хэлийн чандад өрнөсөн үйл явдлын талаар мэдээллийг хүргэе, анхаарлаа хандуулна. За өнгөрөгчийн ковидын халдварыг дотооддоо алдсан тохиолдол бүртгэгдсэн. Үүнтэй холбоотойгоор улсын онцгой комисс хуралдаж тодорхой шийдвэрүүдийг гаргасан. Улсын онцгой комиссийн шийдвэрийг аймаг орон нутагт үргэлжлүүлэн хэрэгжүүлэх үүднээс Дархуул аймгийн онцгой комисс өнөөдөр өглөө хуралдаж зарим шийдвэрийг гаргалаа. За тухайлбал бүх шатны боловсролын байгууллагын үйл ажиллагаа 3 хоногийн хугацаанд төр зогсоогоод байна. Улсын онцгой комисс өнгөрөгчөнд хуралдаж тодорхой шийдвэрүүд гаргасан бөгөөд өнөөдөр өглөөний 8 цагт Монгол Улсын засгийн газарчмын хуралдаж шийдвэрүүдийг гаргасан. Монгол улсад коронавирусын халдварын 2 тохиолдол бүртгэгдсэнтэй холбогдуулан холбогдох байгууллагууд шуурхай арга хэмжээ авч ажиллаж байна. Энэ хүрээнд нийслэлийн хэмжээнд гарах хөдөлгөөнийг хаасан түнчлэн бүх шатны боловсролын байгууллагын үйл ажиллагаач мөн энэ 7 хоногийг дуустал хугацаанд төр зогсоох шийдвэрийг гаргаад байсан юм. Улсын хэмжээнд үүссэн нөхцөл байдалтай уялдуулан аймаг бүр онцгой комиссаа хуралдуулж орон нутгийн хэмжээнд халдвараас урьдчилан сэргийлэх ажлыг эрчимжүүлэх хүрээнд тодорхой шийдвэрүүдийг гарган ажиллаж байна. Дархуул аймгийн хувьд өнөөдөр өглөө аймгийн онцгой комисс хуралдаж улсын онцгой комиссийн шийдвэрийг орон нутагт хэрэгжүүлэх зарим шийдвэрийг гаргалаа. За юуны дөрөнд үүссэн нөхцөл байдалтай холбогдуулаад урьдчилан сэргийлэх нөхцөл байдлыг хангах зорилгоор бүх төрлийн худалдаа үйлчилгээний газрууд за үүн дотор арх согтууруулах хундаагаар үйлчилдэг худалдаалдаг үйлчлэгээний газрууд, караоке, паб, за бүх төрлийн спорт клубүүдийн үйл ажиллагаа, фитнес, саун, за бүх төрлийн хурал зөвлөгөө, үзүр үйлчилгээ, за спортын клубүүдийн үйл ажиллагаа, олон нийтийг хамарсан үйл ажиллагаануудыг тодорхой хугацаагаар хязгаарлалт зогсоохоор шийдвэрлэлээ. За энэ үйлчилгээний байгууллагууд олон нийтийн байгууллагууд дотор юу хамрагдахгүй вэ гэхээр олон нийтэд эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлдэг байгууллагууд, эмийн сан, аптекууд, өрхийн эмнэлгүүд, за бүх төрлийн эмнэлгүүд, хувийн болон улсын эмнэлгүүд, за хоёрдугаарт хүнсний бүтээгдэхүүн худалдаалдаг бүх төрлийн дэлгүүр, худалдааны төвүүд, за бараа үйлчилгээ үзүүлдэг бүх төрлийн худалдаа үйлчилгээний төвүүд, захууд бол хэвийн үйл ажиллагаагаар явагдана гэдэг зүйлийг аль биесээр танилцуулж хэлье. Энэ өдөр ерөнхий боловсролын сургуулийн өглөөний ээлжийн сурагчдын эрс зэрэг гаруй хувьтай харин сургуулийн өмнөх боловсролын байгууллагын буюу цэцэрлэгийн эрс 58.6% байсан. Аймгийн онцгой комиссаас улс оронд үүсэж байгаа нөхцөл байдалтай уялдуулан бүх шатны боловсролын байгууллагын үйл ажиллагааг 2020 оны 11-р сарын 11-ний өдрөөс 11-р сарын 14-ний хүртэл хугацаанд төр зогсоох шийдвэрийг гаргалаа. Бүх төрлийн арх согтууруулах хундаагаар үйлчилдэг, худалдаалдаг үйлчилгээний газрууд, бүх төрлийн спорт клубүүдийн үйл ажиллагаа, за бүх төрлийн хурал зөвлөгөө, үзүр үйлчилгээ, олон нийтийг хамарсан үйл ажиллагааг тодорхойгүй хугацаагаар хязгаарлахаар шийдвэрлэлээ. Олон нийтэд эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлдэг байгууллагууд болох эмнэлэг, эмийн сан болон хүнсний бүтээгдэхүүн худалдаалдаг дэлгүүр зах худалдааны төвүүдийн үйл ажиллагаа хэмээн үргэлжилнэ. Энэ шийдвэрүүд гарч байгаатай холбогдуулж иргэдэд бас нэг зүйлийг анхааруулж хэлмээр байна. Бүх худалдаа үйлчилгээний байгууллагууд энэ арх согтууруулах хундаагаар үйлчилгээс бусад хүнсний бүтээгдэхүүн бараа бүтээгдэхүүнүүд үйлчилж байгаа байгууллагууд бол хэвийн үйл ажиллагаа явагдана. Цаашдаач бид нар энэ ханган нийлүүлэх үйл ажиллагаа бол хэвийн явагдана. Улаанбаатар хотоос гарч байгаа хөдөлгөөн дотор бол хүнсний бүтээгдэхүүн тээвэрлэх, шатхуун тээвэрлэх, за мөн буйны ажлууд оролцож байгаа иргэдэг бол чөлөөтэй гаргаж байгаа учраас хүнсний бүтээгдэхүүн дээр ялангуяа энэ махны нийлүүлэлт бусад энэ хүнсний төрлийн бүтээгдэхүүнүүдийн нийлүүлэлт бол Дархан хотод бол саадгүй нэвтэрч үйлчлэг үзүүлэх боломжтой учраас өнөөдөр бас мэргэжлийн байгууллагуудын үзэж байгаа тооцоо судалгаан дээрээс үндэслээд ямар ч бараа бүтээгдэхүүний хомсдол үүсэх бол шалтгаан нөхцөл үүсэхгүй. Тийм учраас бид нар өнөөдөр холбогдох байгууллагуудад өөрөг өгж байгаа өнгөрсөн 7 хоногийн хугацаанд байсан зах зээлийн үнээс энэ нөхцөл байдал үүснэнтэй холбогдуулж өнөөдөр бол маргаашнаас тодорхой хэмжээгээр үн нэмэгдсэн асуудал гаргавал иргэдийн саналыг бид нар энэ онцгой байдлын албаны утсан дээр авна. Энийн дагуу шалгалт явуулна. Ингээд энэ зохиомол үнийн хөрөгдөл бий болгосон иргэн аж ахуй нэгж байгууллагад аймгийн онцгой комиссоос хатуу арга хэмжээ авч ажиллах болохыг мэдэгдэе. За өнөөдөр аймгийн онцгой комиссаас бүх шатны төрийн байгууллага болон аж ахуйн нэгжүүдэд тодорхой үүрэг даалгаврыг өглөө. Иргэдэд үйлчилгээ үзүүлдэг байгууллагууд ариутгал халдвар гүйцэтгэлийг тогтмол хийж, үйлчлүүлэгч иргэдийн халууныг хэмжих, за гарыг нь ариутгуулах, амны халд зүүхийг шаардах хэрэгтэй. Маска зүүцгээе, амны халдаа зүүе, маска зүүе, гараа угаая. Гэт ингээд 2 дугаар аян бол
улс орны хэмжээнд үргэлжилж байна. Улсын онцгой комиссийн 4-р албан даалгавраар нийт улсын хэмжээнд одоо энэ айныг эрчимжүүлэх ийм чиглэлд өгөгдсөн. За үүний дагуу бол аймгийн засаг даргын захирамж гарсан байгаа. Тэгэхээр одоо энэ захирамжийн хүрээнд бол иргэд олон нийтүүд үйлчилдэг байгууллагууд, төрийн болон төрийн бус бүх төрлийн одоо байгууллагууд бол иргэдэд үйлчлэхдээ заавал одоо амны хаалт зүйлгэх, дээрээс нь биеийн халууныг хэмжих, за хар хариуцах одоо ийм шаардлагуудыг бол бүх аж ахуйн нэгжүүд бол жигд ингэж тавьж иргэдэд үйлчлэх зүйтэй гэдгийг одоо анхааруулж хэлэх зүйтэй. За мөн одоо энэ захирамжийн одоо хэрэгжилтэн дээр хяналт тавихаар мэрэгжлийн байгууллагууд ажиллах болно. Тухайлбал одоо Шуурхай штабын даргын баталсан удирдамжийн дагуу бол онцгой байдал, цагдаа, мэрэгжлийн хяналт, эрүүл мэндийн одоо байгууллагуудаас хамтарсан хяналт шалгалтын ажлын хэсэг мөн одоо энэ хэрэгжилтийг хангуулахаар иргэдтэйгээ хамтарч ажиллах болно гэдгийг бас хэлье. Тийм учраас эхний ээлжинд бол одоо энэ олон нийтийн газрууд төрийн болон төрийн бус байгууллагын дарга захирал эрхлэгч нартай бий усны зүйлийг одоо хүсэж байна. Яг энэ аймгийн онцгой комиссийн шийдвэр аймгийн Шуурхай штабаас өгөгдөж байгаа чиглэлийг хэрэгжүүлэх хүрээнд иргэдэд шаардлага тавиад өөрсдөө энэ ажлыг зохион байгуулад эндээ өөрснөө хяналт тавиад ингэж хамтарч ажиллахыг бас хүсэж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дараагийн хэлж байгаа зөвлөмж бол гараа угаахдаа 30 секундээс 1 минутын турш халуун бүлээн усаар гараа сайтар угаана гэж байгаа. Тийм ээ, гарын бүх хэсгүүдийг одоо аргачлал нь бол нэлээд сайн тарсан байгаа учраас гараа угаах ажил бол хамгийн чухал гэдгийг бол чухалчлан хэлье. За 3 дугаарт нь дэлхийн эрүүл мэндийн мэдээлж байгаа зөвлөмжөөс зай барих асуудал хүн хоорондын зай 1.5-аас 2 метр зай гэж үзэж байгаа. Тэгэхээр ялангуяа нийтийн тээвэр такси үйлчилгээнд яг та айл болохоор хүн хоорондын зайгаа барьж үйлчилгээний газрууд үйлчлүүлээрэ гэдэг уриалга байна. А 4-р нь олуундаа бөөгнөхгүй байх ёстой. Хүн хоорондоо олуулаа бөөгнөхгүй, цугларахгүй байх ёстой гэж дэлхийн эрүүл мэндийн байгууллага зөвлөмжж байгаа. Энэ зөвлөмжийн дагуу одоо үйлчилгээний байгууллагуудад зай барих асуудлыг зайны тэмдэглэгээ хаасаагүй тавьсан байх ёстой. Нэг хэсэг одоо үйлчилгээний байгууллагууд дээр тэмдэглэгээ тавьсан байсан боловч одоо сүүлийн үед тэмдэглэгээнүүд алга болсон байгаа. Тэгэхээр одоо өнөөдрөөс ихсээ тэмдэглэгээ тавьж хүмүүс ч гэсэн өөр бие биедээ зайгаа барих асуудлыг урайч хийж энэ ажлаагаа эрчимжүүлээ гэсэн ийм уриалгыг хэлмээр энэ. Ер нь бол бид нэр 4-5 сард бол энэ зан үйлдэл хөвссөн байсан биднэрт. Тэгээд одоо саяхнаас ингээд төр завсарлаад одоо эрчимжиж байгаа учраас өнөөдрөөс эхлээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын энэ хэрэгжүүлж байгаа 4 зөвлөмжийг хүн бүр дагаж мөрдөрөө гэдгийг уриалгах байна. Сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг төр хугацаагаар зогсоосонтой холбоотойгоор бага насны хүүхдүүдийг болцшгүй эрсдлээс сэргийлж хараа хяналтгүй үлдээхгүй байх, олон нийтийн үйлчилгээний газраар дагуулж явахгүй байх талаар арга хэмжээ авч ажиллахыг холбогдох албаныхантай алгасан. Түүнчлэн тгээс 5 насны хүүхдтэй эцэг эхчүүдийг богиносгосон цагаар ажиллуулахыг мөн аймгийн онцгой комиссаас бүх шатны байгууллагуудад үүрэг болголоо. За өнөөдөр авч хэрэгжүүлж байгаа эдгээр арга хэмжээнүүд бол урьдчилан сэргийлэхийн тулд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ учраас иргэдийг 50 байж онцгой комиссийн шийдвэр зөвлөмжийг дагах хэрэгтэйг онцолж байна. За аймгийн онцгой комиссийн зүгээс зарим үйл ажиллагааг хязгаарлалтантай холбоотойгоор иргэд хүнсний гол нэрийн бараа бүтээгдэхүүнүүдийг олноор худалдаа авч үнийн хөрөгдөл үүсгэж болцсохгүй байна. За албаны хүмүүсийн өгч байгаа мэдээлэлээр Дархуул аймгийн хэмжээнд 136 хоногийн махны нөөц 4220 хоногийн гурилын нөөц болон хүнсний ногооны 2010 хоногийн нөөц байна. За иймээс иргэд үнийн хөрөгдөл үүсэхгүй байхыг анхаарах хэрэгтэй. Иргэд хүнсний зохиомжтой үн ханш үүсгэж сандарч твдэх хэрэггүй. Хүнсний бүх төрлийн нөөц хангалттай байгаа учраас ухамсартай хандах хэрэгтэй байна. Яарч сандарч твдснээр асуудал шийдэгдэхгүй. За аймгийн онцгой комисс болон бусад холбогдох байгууллагууд бэлэн байдлын зэрэг чилжин ажиллаа эхлүүлсэн. Одоогор хүнсний хомсдол үүсгэх нөхцөл байдал үүсээгүй. За хүнсний хангамж хэвийн байгаа гэдгийг онцолсон. Ард иргэд энэ өдрүүдэд хэмжээгээр хүнсээ нөөцөлж зохиомжтой хомсдол үүсгэж байх шаардлагагүй. Өмнө нь 2 удаа хүл хориг тодорхой хугацаанд авч исэн. Иргэдийн хувьд аль болох 50 байж хүнсний хомсдол үүсэхгүй гэж санаа зовлтгүй худалдан авалтаа энгийн гормоор үргэлжлүүлэхийг зөвлөж байна. Дархуул
Дархуул аймгийн хэмжээнд махны 136 хоногийн нөөц, гурилын 4220 хоногийн, хүнсний ногооны 210 хоногийн нөөц байна гэдгийг албаны хүн хэлж байна. Хүнсний нөөц бол зохих хэмжээнд ямар хүнсний бүтээгдэхүүнүүд, өргөн хэрэглээний бүтээгдэхүүнүүд байх ёстой тэр бүх хэмжээнд байгаа. Ямар нэгэн одоо хомсдол үүсэх ямар ч шалтгаан байхгүй. Өнөөдрийн хувьд иргэдийн зүгээс за худалдааны төвүүдэд бөөгнөрч мах худалдан авах нь их байлаа. За бусад хүнсний гол нэрийн бараа бүтээгдэхүүний хувьд эрэлт харьцангуй хэвийн байсан юм. Махны хувьд жижиглэнгээр биш аль болох олон килограммаар худалдан авалт хийж байна гэдгийг худалдаачид хэлж байна. Жижиглэнгийн үн өнөөдрийн байдлаар килограмм тутамдаа 500 орчим төгрөгөөр нэмэгдсэн байсан. Энэ нь чэнжүүд болоод худалдаачид үн өсгөөгүй, иргэд өөрсдөө үнийг хөөргөдөж байна гэдгийг худалдаачид хэлж байна. Өглөө ирэхэд жоох нэмэгдсээс тэгтээ 500 төгрөгөөр нэмэгдсэн шүү дээ. Тэгээ орж ирэхээс нааш өөр нөөц байх. Нэмэгдээгүй шүү дээ. Өчигдөр ч угаасаа сайн махан 8500 тал байгаа юм. Байнгын өдөр тутмын хэрэглэн тэр. Олон үйлээр авч шүү дээ 10 илдээтлэн тэр. Бид нэр өөрөөсөө махны чэнжүүд ямар ч мах олдохгүй байна. Бид нар махгүй зогсож байгаа сая хамгийн одоо хайсан тийм одоо оргисон үлдэгдэл махын бид нар айгүй өндөр үнэтэй сая өнөөдөр авч орж ирж штэ. Тэрнээс манай чэнжүүд үн хөөрөгдөөгүй. Бид нар үн хөөрөгдөөгүй. Бид нар одоо яг жигэд 8800-аар л зарж байгаа яста маха. Яс бол өхрөөс 40-с 50-д яс гардаг штэ. Цууд мах бол 7 хастаас мөр 10 гарч ил зарагдах штэ цууд мах нь. Тэгжээч бид нар одоос нэг 5 засны ашиг хийдэг болохоос биш нэг өхрөөс чинь 40-с 50 яс гардаг штэ. Урд мах бол хамаагүй хямдхан байсан штэ. 6 550 байсан заяа. 6 550 байсан юм чинь 7 500 гэж байгаа ахгүй. Тэгээ идэж хийж байгаа улсууд өөрсөндөө гадна талаасаа үнэтэй авагдаад байгаа болохоор бид нар бол яг ханшиндаа махаа зарж махны ханш бол яг догцсон ханштай байсан шүү дээ. Шулсан мах 9000 аваа. Ард иргэд өөрсөндөө хөөргөлтөд тэгээд шэнжүүдэд болохоор мах олдохгүй байгаа ахгүй. Бол яста мах бол одоо 8550 байсан. 8500-аас шулсан мах нь болохоор би болохоор 9000 зарж исэн. Нэг их өндөр байгаагүй. Гадмарчд ирээд авсан. Одоо бол яг нэг 500 төгрөгийн нэмэгдэлтэй зарж байна. За энд бол үн нэмэгдэж хөөрөгдсөн бол үнэндээ байхгүй байна. Өглөөний байдлаар бол хөдөө орж ирсэн одоо гадаах махыг хүмүүс одоо өөрсдөө бөөндөж аваад ховордож гин гэдэг юугаараа бөөндөж авч байгаа болохоос яг хөдөө орон нутгаас ирэхдээ өнөөдөр 8-д орж ирсэн. Яг л тэр ханшаараа зарагдаад дууссан байгаа. Одоо махны эрэлт бас нэлээд өндөр баг шиг байна. Энэ хүмүүс өөрсдөө л ингэж одоо ховордох нь гэж өөрсдөө сэтгэл санаагаараа тэгж бодож ирж ингээд байгаа болохоос уул нь бол мах нь бол одоо их байна шүү дээ. Орж ирсэн махыг яг өнөөдөр хүмүүс яг сэтгэл зүгээрээ жоохон мах хаварчих юм уу гэсэн юм уу, карантин тавиад махны үн жоохон өсчих болоо гэсэн юм уу, тэр янзаараа өнөөдөр жоохон их авчлаа л да хүмүүс. Түүнээс бас орж ирсэн мах хэвийн зарагч байгаа хүн бол манай дээр яг хэвийн. Тийм ээ, нэг миний бодлоор энэ иргэд л өөрсдөө худалдаа авалтаа зөв зохистой хийвэл уг нь энэ хүнсний нэг бүтээгдэхүүний хомсдол бол үүсэхгүй л гэж бодож байна. Өөрсдөө л жоохон ухамсартай л хандвал тэгээд нэг даваад гарахад бол амархан л гэж бодож байна шүү дээ. Өчигдрийг бол арай л жоохон авч байна. Тэгэхдээ нэг амар нэг юу яахгүй гайгүй л шүү дээ. Нэг амар оволцохгүй л байна. Ер нь гурилнууд ер нь бүгд нэмэгдсэн. Тэгэл одоо бол нэмэгдсэн байхгүй л шүү дээ. Тэрнээс хойш тосмоос бол тэр 10 сарын 1-ндээ бол нэмэгдсэн. Үнийн зохиомл хөөрөгдөл бий болгож нийгмийг эмх замбраагүй байдал руу урайлан дуудаж бодит бос мэдээллийг түгэвэлж мөн хариуцлага тооцох асуудлыг цар тахлын тухай хуульд тусгасан байгаа. Үнийн зохиомл хөөрөгдөл үүсгвэл хариуцлага тооцох хуулийн заалттай, хүнсний хангамж хангалттай байгаа. Маскны хангамж ч мөн хангалттай. За холбогдох мэргэжлийн байгууллагуудын хувьд за худалдааны төвүүд үн өсгөх асуудалд хяналттай ажиллаж байгаа. За бүх төрлийн хүнсний нөөц байгаа учраас иргэд айж сандрахгүй, зохиомл хомсдолд үүсдэхгүй, үнийн хөрөгдөл үүсэхгүй байхыг чухалчлах хэрэгтэй. За хэрвээ үндэслэхгүйгээр үнийн хөрөгдөл үүсгэсэн бол иргэнийг 2 сая, хуулийн этгээдийг 20 сая төгрөгөөр торгохыг анхааруулж байна. За хүнс барааны үнийн хөрөглийн талаарх мэдээллийг иргэдээс шудраг өрсөлдөөн хэрэглэгчдийн төлөө газрын 115 дугаар давна. За мөн аймгийн онцгой комиссийн 7037 7010 дугаарын утсанд хандан мэдээлэл өгөх боломжтой. За коронавирусын халдвар дотооддоо илэрсэнтэй холбогдуулан нийслэл Улаанбаатар хотоос гарах хөдөлгөөнийг бүрэн хаагаад байгаа илээ. За тэгвэл Дархуул аймгийн хэмжээнд орох гарах ямар нэгэн хөдөлгөөнд хязгаарлалт тавиагүй байна. За харин Дархуул аймгийн хэмжээнд хот руу чиглэсэн хот хоорондын нийтийн тээврийн үйлчилгээ хэвийн үргэлжилж байна. Коронавирусын халдварыг дотооддоо илрүүлж нийслэлийн хэмжээнд хандлалт судалгаа хийхээр хязгаарлалт хийж нийслэлээс гарах
тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг зогсоосон. Харин Улаанбаатар хот руу орох хөдөлгөөн нээлттэй хэвээрээ байгаа. Гарах хөдөлгөөнийг зогсоосонтой холбоотойгоор хүнс тээвэрлэх, эмнэлэг үйлчилгээ, буяны ажил зэрэг хүндэтгэн үзэх шалтгаантай хөдөлгөөнийг нэвтрүүлж байна. За бүх авто замуудад цагдаа болон мэргэжлийн энэлтийн ажилтнууд ажиллаж байна гэсэн мэдээллийг холбогдох байгууллагынхаа өгч байна. Улсын онцгой комиссийн шийдвэрт уялдуулан аймаг орон нутгууд өөрсдийн онцлог тохирсон шийдвэр гаргаж эхэлсэн. За Дархуул аймгийн хувьд тээврийн хэрэгслийн зорчих хөдөлгөөнд хязгаарлалт тавиагүй. Дархнаас Улаанбаатарын чиглэлд зорчигч нийтийн тээврийн автобус хэвийн явж байна. Хотгорны нийтийн тээврийн үйлчлэгтэй холбогдуулсан одоо Улаанбаатар хотоос Улаанбаатар хот руу орох хөдөлгөөнийг хаагаагүй. Гарах хөдөлгөөнийг зөвхөн хаасан. Аймаг болгоны одоо онцгой комиссын ондоо шийдвэр гаргасан. За Дархуул аймгийн онцгой комиссаас бол хөдөлгөөн хэвийн байгаа. За Сэлэнгэ аймгийн онцгой комиссаас бол орох гарах бүх хөдөлгөөнийг хаасан байгаа. За тийм учраас одоо Дархуул аймгаас бол явж байгаа автобусаа бид нэр хоёрын дагуу гаргаж байна. Тэгэхдээ одоо гарах хөдөлгөөн байхгүй учраас автобусыг заавалчгүй дүүргэлтийг харж дүүрэхээр нь гаргаж байна. За дүүрсэн автобус маань 22-ын төвчөн дээрээс сэтгүүлт хийгээд даргон дээрээс гарсан автобус нь 22 дээр очиод хоёр автобус нь постны хоёр талаас зочж явуулж сэтгүүлт хийгээд өгч байна. Мөн одоо Эрдэнэт хөвсгөл болгон чиглэлийн тээвэр бол хэвэн явж байна. Өнөөдрийн байдлаар өглөөний байдлаар бол одоо орох гарах хөдөлгөөний хоригдсан байсан үрээр. За өглөө 9 цагийн автобусыг бид нэр Улаанбаатар хотоос ирж хонсон хоёр автобус байсан. Тэр хоёр автобусаа бол гаргалаа. Дээрээс нэмэгдлэр одоо онцгийн зайлшгүй шаардлагатай иргэдийг бол бүртгээд автобусыг одоо шар замын очооны автобусыг бол гаргаж байна. За үн тариф бол хэвэн байгаа. За тэгээд иргэдтэй одоо яг анхааруулж хэлэх зүйл бол ямар зүйл вэ? За иргэдтэй анхааруулж иргэд бол одоо яг эндээсээ бол чөлөөтэй Улаанбаатар хот руу орж байгаа боловч буцаагаад 72 цагаар гарч болохгүй тийм хязгаарлалт тавигдсан байгаа учраас онцгой шаардлага бол битгий яваарай л гэсэн шаардлага тавья. Мөн одоо энэ шаардлаганд 72 цаг гэж байгаа бол цаашаа үргэлжлэж магадгүй. Тэрийг бол улсын онцгой комисс хэлээгүй болохоос үргэлжлэж магадгүй. Сэлэнгэ аймгийн хувьд тээврийн хэрэгслийн орох гарах хөдөлгөөнийг бүрэн хаагаад байгаа. За харин Орхон аймгийн хувьд манай аймагтай адилхан ямар нэгэн хязгаарлалт хийхгүй байх шийдвэрийг одоогоор гаргаад байгаа ажээ. Иргэдийн хувьд зорчих хөдөлгөөнийг хязгаарлаагүй харин Улаанбаатар хотоос гарах хөдөлгөөнийг л хаагаад байгаа юм. За иргэд Улаанбаатар руу явах нь чөлөөтэй. За харин зөвшөөрөлтэй тээврийн хэрэгслээр үйлчлүүлэхийг авто тээврийн төвөөс анхааруулж байна. За дараагийн мэдээг бид эрүүл мэндийн газраас бэлтгэсэн юм а. За иргэн та эрүүл мэндийн байгууллагатай холбоотой мэдээллийг 7037 41 75 дугаарын утсаар хандан авах боломжтой. Их сарын соёлын газарт 21 хоног тусгаарлагдаад гэртээ харьсан жолооч болон гэр бүлийн хүн коронавирусын халдвар авсанд батлагдсан. Одоогоор тэдгээрийн хавтагч нарыг тогтоох ажил үргэлжилж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгсөн заавар зөвлөмж аргачлалаар хавталд орсон хүмүүсийн маршрутыг тогтоодог. За энэ дугуй хавталд тогтоох ажлыг хэд хэд удаа эрүүл мэндийн ям цагдаагийн байгууллага болон тагнуулын ерөнхий газар хамтран туршлагацсан гэж хэлж байна. За өнгөрсөн шөнийн тэг цагийн орчимд маршрутыг тогтоох ажлыг эхлүүлсэн. Эхний байдлаар ойрын хавтал 24 хүнийг тогтоож шинжилгээ авсан. Босод хавтагч нарыг олж илрүүлэх тандалтын ажил яг одоогоор үргэлжилж байна. За тиймээс хэвлэл мэдээллийн хэрэгслэр мэдээлэгдсэн маршрутаар тухайн өдрүүдэд явж таарсан иргэд сайн дураараа аюулгүй байдлаа анхаарч коронавирус илрүүлэх шинжилгээнд хамрагдах нь зүйтэй. Дархуул аймгийн иргэдийн хувьд ч дээрх маршрутаар зорьсон 11-р сарын 8-нд UB Palace-т болсон хархан нүдэн тоглолт үзсэн хүн байвал аймгийн эрүүл мэндийн газарт хандан тандалт судалгаанд хамрагдах хэрэгтэйг анхааруулж байна. Халдвартын засагтаа сая манайх нэг хэсэгтээ тусгаарлалт аваагүй байсан учраас халдвартын засагтаа эргээд бид нар халдвартын хацгийг нүүлгэж оруулсан байсан. Тэгээ сая болоод суллаад 2 цагийн дотор бид нар одоо халдвартын хацгийг бэлэн байдлыг хангалаа. За дараагийн дугаарт бид нар лабораторийн бэлэн байдал дээр анхаарч байна. За лабораторийн бэлэн байдлын хүрээнд бол өнөөдөр коронавирусын халдварын шинжилгээг бас олон хүнд хийх нөхцөл боломжн дээр бид нар бол бас анхаарч өөрөөр хэлбэл одоо эм оруулж бодсон бас нэмж татах үйл ажиллагаа зохион байгуулж ажиллаж байна. За мөн эрүүл мэндийн яамнаас сая шуурхаа одоо цахим хурал хийгдсэн. За өндөр үүрэг даалгавар өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл 11 сарын 6-наас хойш Улаанбаатараас болон орон нутгаас манай Дархан улаан аймагт ирсэн иргэдийн одоо бүртгэл судалгаан дээр найривчилж ажил тандал судалгаа хийх одоо үүрэг чиглэл байна. Нэгдүгээр хоёрдугаарт нь 11 сарын 8-ны өдөр Улаанбаатар хотод UB Palace концерт их танхимд хархан нүдэн гэдэг концертыг одоо үзсэн иргэд байгаа бол биднэрт
7037 эрүүл мэндийн газрын 7037 4157 гэсэн утсаар холбогдож мэдээллийг бол авна. За тэр энэ хүмүүстэй бид нар холбогдож давхар судлалын одоо анамнезийг гаргаж тэр хүмүүстэй бол судалгаа хийж ажиллан шаардлагатай хүмүүсийг бид нар одоо бас шинжилгээнд хамруулах юм үйл ажиллагааг бол зохион байгуулах бэлтгэл ажлаа хангаад ажиллаж байна. Эрүүл мэндийн газрын хувьд бэлэн байдлыг сайтар хангаа ажиллаж байна. Шинжилгээг орон нутагтаа их боломжтой. За одоогоор ариутгалт халдвар гүйцүүлэлтийн байдлаас орны нөөц хангалттай байгаа. Мөн хамгаалах хувцас хэрэглэлийн нөөц шаардлагатай хэмжээнд байгаа гэдгийг эрүүл мэндийн газраас хэлж байна. Иргэд маска зүгээд гараа угаагаад гэртээ айлуулах тайван байх хэрэгтэй. Өмнө нь хит их тайвширсан байсан учраас маска зүүж гараа угаах аяныг дахин эхлүүлсэн. За ковидын шинж тэмдэг буюу халуур ханиалгах шинж тэмдэг хэрвээ ажиглагдвал эрүүл мэндийн байгууллагын шуурхай штабын утас болох 7037 41 75 дугаард холбогдож хэрхэн хаана очихоо тодорхой болгож эрүүл мэндийн байгууллагаар үйлчлүүлэхийг анхаарууллаа. Ямар ч гэсэн бид нар бол одоо бас 21 аймаг орон нутгийг бодвол бас лабораторийнхаа шинжилгээг өөрсдөө бас хийчихэж байна. Хүний нөөцийн бэлэн байдал тусгаарлалт 1000 гаруй хүнд авсан учраас бид нар тусгаарлалтын арга хэмжээгээ бол авчин. За тэгээд ийм эмнэлгийн хэрэгсэл шаардлагатай нөөцүүдэд бүрдүүлээд ажиллахад бол бас эхний үедээ бол боломж байна гэж харж байна. Нөгөө талаас бас нөгөө ариутгалын бодис масктай холбоотой асуудал бол орхон гардаг. Энэ тал дээр одоо яг эрүүл мэндийн байгууллага яаж ажиллах вэ? За ариутгал халдвар гүйтгэлийн бодис өнөөдөр өглөөний эрүүл мэндийн яамны өгсөн шуурхай лайв хурал дээр ч гэсэн бид нар бас ярьсан. Тийм учраас аймгийн онцгой комиссийн хурал дээр ч ярьсан. Ер нь бол бүх ханган нийлүүлэх байгууллагууд руу эхний байдлаар бол бид нар чиглэл өгсөн байгаа. Ямар нэгэн байдлаар юуны маск хамгаалах хэрэгслийн одоо үнийг нэмэхгүй байх тогтвортой байлгах чиглэл дээр бол бид нар эхний зөвлөмжүүдийг бол өгсөн ажиллаж байна. Ард иргэд халдвараас маш сайн урьдчилан сэргийлж өөргөө ухамсарлаж гараа ариутгах, зай барих, амны хаалтаа тогтмол зөөх зэрэг энгийн дэглэмүүдийг сахивал халдвар төвчин тусахгүй байх магадaltaй. Тиймээс урьдчилан сэргийлж шаардлагагүй бол эрүүл мэндийн байгууллагыг зөвлөхгүй байх ёстой. За ямар нэг ханиа халуурах шинж тэмдэг илрүүл зөвлөгөө мэдээлэл авч эрүүл мэндийн байгууллагын 7037 4175 дугаарын утсанд холбогдохыг зөвлөж байна. Орон нутгийн үйл амьдралын мэдээлэл хүргэлээ. Мэдээллийн хөтөлбөр гадаад мэдээгээр үзэгчдэнд үргэлжлэн хүрч байна. Дэлхийд даяар 3 дугаар шатны туршилт хийж байгаа 11 нэр төрлийн вакцинаас аль биесээр туршилтынхаа үр дүнгийн талаар Pfizer компани мэдээлэл хэлээ. За тэдний туршилтын үр дүн 90 гаруй хувьтай байгаа юм. Дэлхийд даяар 3 дугаар шатны туршилт хийгдэж байгаа 11 нэр төрлийн вакцинаас аль биесээр туршилтын үр дүнгийнхаа талаар Pfizer компани мэдээлэл хийж туршилтанд хамрагдсан хүмүүсийн 90% дархлаад сайн тогтож байгаа талаар мэдээллээ. Энэ мэдээлэл дэлхийд даяар эерэг энерги итгэл найдварыг түгээж байна. Вакцины туршилтын үйл ажиллагаа үр дүнтэй үргэлжилж байгаа нь сайн хэрэг. За гэхдээ дэлхийн 7.8 тэрбум хүн амд 15.6-аас 6 тэрбум тонн ковидын вакцины шаардлагатай гэдгийг анхаарах хэрэгтэй. Одоо үргэлжилсээр байгаа халдварын 2 дахь давлгааны эрчим тархалтын хүрээг харгалзан таамаглаж үзвэл дэлхийд даяар халдварын тархалт цаашид 1 жил гаруй хугацаанд үргэлжлэх төлөвтэй байна. Түүнчлэн вакцинжуулалтын үйл ажиллагааны логистик үн өртөг тээвэрлэлтийн үйл явц тухайн улс орны зохион байгуулалт зэрэгээс хамаарч дэлхийд даяар вакцинжуулалтын үйл явц 2021-с 22 онуудад буюу 1.5-аас 2 жилийн хугацаанд үргэлжилнэ гэж таамаглаж болохоор байна. Pfizer компани ковид эсрэг вакцины 3 дугаар шатны туршилтын урьдчилсан дүн мэдээгээ танилцуулж амжилттай болж байгаа талаар мэдэгдсэн нь олон улсын зах зээлд маш эерэг тохиолдол өгч олон улсын биржид хувьцааны үн ханш огцон өсөхөд нөлөөлсөн байна. Зөв вакцины туршилтанд 43 мянган хүн хамрагдаж, за үүнээс вакцинд хариулсан хүмүүсийн 90 гаруй хувьд нь дархлаа сайн тогтож байгааг туршилтын үр дүн харуулсан байна. За туршилтын үр дүнд вакцины нь 2 тунгаас бүрдэх бөгөөд эхний тунг тариулснаас хойш 21 хоногийн дараа 2 дахь тунг тарина. 2 тунг тарьснаас хойш 27-оос 28 хоногийн дараа ковид эсрэг дархлаа бүрдэн тогтож байна гэжээ. За үүнээс үзвэл аль нэг улсад вакциныг хүлээн авч вакцинжуулалт хийснээс хойш тухайн нэг хүнд дархлаа тогтох хугацаа 50 орчим хоног болохоор байна. Нийт иргэдийг вакцинжуулалтанд хамруулах хугацаа тухайн улсын хүн амын тоо эрүүл мэндийн байгууллагын хүчин чадлаас хамаарч 2-оос 3 сар үргэлжлэх магадaltaй. Хамгийн сүүлд вакцинжуулалтад хамрагдсан хүнд дархлаа 50 хоногийн дараа тогтно гэж тооцвол нийт вакцинжуулалт бүрэн явагдаж дуусах цаг хугацааг 3 сар бус 5 сар гэж тооцоолох ёстой гэсэн үг юм а. За дараагийн мэдээ мөн вакцинтай холбоотой. Дэлхийд даяар нэг удаагийн вакцин хийн гэж тооцвол 7.8 тэрбум вакциныг тээвэрлэх шаардлагатай болно. За үүний тулд Boeing 747 ачааны онгоцоор 8000 удаа тээвэрлэлт хийх шаардлагатай гэдгийг онцолж байна.
За саяхан олон улсын иргэний агаарын тээврийн байгууллагын мэрэгчлэнүүдийн хийсэн тооцоололд үндэслэн авч үзвэл 1 сая тонн вакциныг тусгай зориултын хүлдээгчийн хамт тээвэрлэхэд нэг ширхэг ачааны Boeing 747 онгоц шаардагдах бололтой. Харьцангуй бага багтаамжтай ачааны онгоцоор нилээд хэд хэд удаа тээвэрлэх шаардлага үүсч болзошгүй юм байна. COVID-19 эхний вакцины үр дүн нааштай гарч байгаад дэлхийн нийтээрээ л баярлаж байна. За харин бид вакцин хизээ ирэх бол гэж зүгээр хүлээж суухгүйгээр наана нь урьдчилан вакцин жуултанд бэлтгэх багагүй ажил хүлээгдэж байгаа юм а. Pfizer компани мэдгдснээр COVID-19 вакциныг дэлхийд даяар түгэж тээвэрлэхийн тулд Цельсийн хасах 70-аас хасах 80 хэм хүртэл гүн үлдээж тусгай зориултын хүргөгч зайлшгүй шаардлагатай гэжээ. Вакциныг нэгсэх онгоцоор тодорхой хугацааны дотор тээвэрлээ авч ирсний дараа тухайн улс орн дотооддоо вакцины хадгалтын тусгай дүрм горим журмыг алдуулгүй хадгалах тээвэрлэх шаардлагатай болно. За иймээс манай улсын эрүүл мэндийн байгууллагууд ч эртнээс вакцины тээвэрлэлд логистикийн асуудлаа нэгтгэн ба тооцож бэлтгэх шаардлагатай. Хөдөө орон нутагт ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудтай ч вакцины тээвэрлэлд хадгалтын гормын талаар сургалт явуулах, дутагдж байгаа хүргөгч, хүлдээгч гэх мэт зориултын тоног төхөөрөмжийг худалдан авч бэлтгэсэн байх гэх мэт цаг хугацаа, хөрөнгө мөнгө шаардсан олон ажлууд хийх ёстой болж байгааг онцгойлон анхаарах хэрэгтэй. Дэлхийд даяар нэг удаагийн вакцин хийн гэж тооцвол 7.8 тэрбум вакцин шаардлагатай. Эдгээр вакциныг тээвэрлэхийн тулд Boeing 747 ачааны онгоцоор 8000 удаа тээвэрлэх шаардлагатай болно гэсэн тооцооллыг олон улсын агаарын тээврийн байгууллага саяхан гаргажээ. За Орчин албаны улс даяар коронавирусын тархалт идэвхтэй дэгдэж байна. За үүнтэй холбоотойгоор тус улсын нийслэл Москва хотод 11-р сарын 13-ны өдрөөс эхлэн эх оны 1-р сарын 16 хүртэл 2 сарын хугацаанд хөл хорой тогтоохоор шийдвэрлсэн байна. Халдварын тархалтын нөхцөл байдал улам хүндэрч байгаа. За цаашид ч улам эрчимжих эрсдэл өндөр байгаа учраас Оросын албаны улсын нийслэл Москва хотод 11-р сарын 13-ны өдрөөс эхлэн эх оны 1-р сарын 16-ны өдрийг хүртэл 2 сарын хугацаатай олон нийтийн хөдөлгөөнийг хязгаарлах арга хэмжээ авах болсныг Москва хотын дарга Собянин мэдээллээ. Олон нийтийг хамруулсан арга хэмжээ зохион байгуулахгүй байх, ресторан, бар зэрэг үйлчилгээний газрын ажиллах цагийг 23 цагаас хойш ажиллахыг хориглох, ихтэй сургуулиудын үйл ажиллагааг онлайнаар явуулах зэрэг хэдэн багц арга хэмжээг авахар болжээ. За мөн эрхэм мужид ковидын тархалт эрчимтэй бас гар цохирол ихтэй байна. Тус мужид бүртгэгдсэн нийт халдварын тохиолдлын тоо 27 мянгад хүрсэн. За өдгөө 11-р сарын эхний 9 хоногийн хугацаанд ковидын хүндрлийн улмаас 133 өвчтөн нас барсан байна. Оны эхнээс өнөөдрийг хүртэл ковидын халдварын улмаас нас барсан хүний тоо 754 хүрсэн гэж тус мужийн мэдээллийн гол их сурвалжид дурджээ. За өнөөдөр бол 11-р сарын 11 за бүгд найрамдах хятад ард улсын хувьд хар баасан гар гэж нэрлэгддэг өдрөө. За энэ өдөр интернет буюу цахим орчинд худалдаалагддаг бараа бүтээгдэхүүн 90 орчим хувиар хямдардаг юм. Бүгд найрамдах хятад ард улсад 11-р сарын 11-ний хямдрал олж байна. Энэхүү хямдралын үеэр Хятадын Taobao, Alibaba, Jingdong, Pinduoduo зэрэг цахим худалдааны компаниуд өнөөдөр шөнө буюу 11-р сарын 11-ний тэг цагаас эхлэн 12-ны тэг цаг хүртэл 24 цагийн турш хямдрал зарлаж байна. Ард иргэдийн гол анхаарал 11-р сарын 11-ний хямдралыг нээсэн Хятадын хамгийн том худалдааны байгууллага болох Alibaba дээр төвлөрж байгаа аж за хямдралыг өгтөн хийсэн мэдээлэлдээ Alibaba энэ жилийн хямдралаар 800 сая орчим хүн Tmall, Taobao сайтуудаар дамжуулан бараа худалдаж авахар зэхэж байна хэмээн мэдэгджээ. Alibaba-гийн мэдээлснээр улсын гадна болон дотоодод байгаа нийтдээ 250 мянган брэнд тус хямдралд оролцох бөгөөд зөвхөн энэ жилийн шинэ бүтээгдэхүүнүүд гэхэд л 2 сая орчим байгаа ажээ. 11-р сарын 11-ний хямдралаар маш олон төрлийн бараа хямдардаг. Харин энэ жилийн хувьд хямдрал үл хөдлөх хөрөнгөний салбарын шинээр орж ирэн 800 мянга гаруй байшинг үндсэн үнээс нь за дээд тал нь 1 сая юанаар хямдруулан зарахаар төлөвлөж байна гэлээ. Мөн Alibaba-гийн мэдээллээр энэ жилийн хямдралд Chanel, Dior зэрэг дэлхийн өндөр зэрэглэлийн брэндүүд ч нэмэгдэж за нийтдээ 200 гаруй дээд зэрэглэлийн брэнд оролцож байгаа гэсэн мэдээллийг өгсөн. Зарим дэлгүүрүүд энэ жилийн хямдралын хугацааг сунгаж 3 өдрийн турш хямдрал зарлахаар төлөвлөсөн байна. 11-р сарын 11-ний хямдрал анх ганц бие хүмүүсийн өдөр гэх нэртэйгээр зөвхөн Alibaba-д зарлагддаг байсан. За гэвч жил ирэх тусам гадаад дотоодын олон худалдааны байгууллагууд нэгдснээр өдгөө ийхүү цар хүрээгээ тэлсэн байна. Өнгөрсөн жилийн хувьд Alibaba 11-р сарын 11-ний хямдралаас нийтдээ 268.4 тэрбум юаны ашиг олж ижээ.
гарагийн мэдээллийн хөтөлбөрийг хүргэлээ. Үзэгч та бүхэн дархлаагаа дэмжиж, амны хаалтаа тогтмол зүүж гараа тогтмол угаагаарай.